Үнэн. Үнэн. Бодит. Бодит. Тэнцвэртэй мэдээ мэдээллийг MGL радио танд газар дээрээс нь шуурхай хүргэнэ. MGL радио мэдээ. Сайн бацгаано. MGL радио та бүхэнд 2013 оны 1 сарын 29-ний энэ цагийн мэдээ хүргэхэд бэлэн боллоо. Дотоод мэдээ. Бүх нийтийн их цэвэрлэгээ энэ бим гарагт үргэлжлэнэ. Бүх нийтийн их цэвэрлэгээг зохион байгуулах удирдамж гарсны дагуу өнгөрсөн бим гарагт их цэвэрлэгээний ажил өрнөлөө. Цэвэрлэгээгээр онцгой анхаарч цэвэрлэх гудамж, зам талбайн жагсаалт гаргасны дагуу нийт 92 гудамж, зам талбайн явган хүний зам, авто замын цас мөсийг арилгаж бүрэн халтргаагүй болгосон бол дүүргүүдийн нутаг дэвсгэрт үүссэн нийт 179 үүсмэл хогийн цэгийг цэвэрлэж, ачиж тээвэрлэн хогийн төвлөрсөн цэгт хүргэжээ. Бүх нийтийн их цэвэрлэгээнд нийт 5,916 байгууллага, аж ахуйн нэгжийн 27,709 ажилтан, албан хаагчид оролцож, дүүргүүдийн их цэвэрлэгээнд захирагчийн ажлын албан бүх хэсгүүд хяналт тавьж ажилласан байна. Нийслэлийн их цэвэрлэгээ энэ 7 хоногийн бием гарагт үргэлжлэнэ гэж нийслэлийн хэвлэл мэдээлэл олон нийтэд харьцуулцээс мэдээллээ. Дараагийн мэдээ. Телевизээр номтой нөхөрлөж болно. Боловсрол шинжилгээний хүрээнд хүүхэд залуусыг номонд хорхойтой болгох, унсан номынхаа агуулгыг баяжуулж сэтгэх нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор номын хөтөлбөр хэрэгжиж эхэлсэн юм. Тэгвэл ном хөтөлбөрийн хүрээнд боловсрол шинжилгээ ухааны яам Монголын үндэсний олон нийтийн телевизтэй хамтран номын тухай нэвтрүүлгийг бэлтгэн гаргахаар боллоо. 7 хоног пүрэв баасан гаргуудын 18 цаг 35 минутаас номын тухай нэвтрүүлэг гарч байгаа бөгөөд энэ нэвтрүүлэг нь номын ич хэдийн бүхий талаар харуулх юм. Номын тухай нэвтрүүлгээ товлсон өдрөө үзэж амжаагүй бол баасан даваа гаргуудад давтдаг гэж нийслэлийн боловсролын газраас мэдээллээ. Дараагийн мэдээ. Хуурамч арх худалдаалж ижээ. Сар шинийн баяр төгсгөөр хуурамч арх үйлдвэрлэх худалдаалах тохиолдол цөөнгүй гардаг. Тухайлбал Сүхбаат дүүгийн 9-р хорооны дэлгүүрүүдэд хямдхан арх зарж байна гэх дуудлагын дагуу цагдаагийн ажилтнууд шалгажээ. Шалгалтаар дээрх дэлгүүрүүдэд шинжилгээний ямарч бичиггүй хуурамч арх худалдаалж байсныг илрүүлсэн ажээ. Цагдаагийн байгууллагаас энэ хэргийг шалгаж байгаа бөгөөд иргэдийг баталгаагүй арх их хэмжээгээр буундан авахгүй байхыг анхааруулж байна. Дараагийн мэдээ. Улаанбаатар хотын агаарын бохирдлын хяналтын чадварыг бэхжүүлэх төсөл хэрэгжиж дууслаа. JICA олон улсын байгууллагын төлөөлөгчийн газар нийслэлийн агаарын чанарын алба хамтран 2009-2013 оны хооронд Улаанбаатар хотын агаарын бохирдлын хяналтын чадварыг бэхжүүлэх төслийг хэрэгжүүлж дууслаа. Төсөл дуусч байгаатай холбогдуулан нэгдсэн семинарыг зохион байгуулж, агаарын чанарын алба болон JICA-ийн төлөөлөгчид оролцож төслийн үр дүнг хэлэлцгээр болсон байна. Дараагийн мэдээ. Атар талханаас хуруу нэлент гарч иржээ. Сар шинийн баяр ойртож юмны үн нэмэгдэж ард түмнийг баггүй бухимдуулжгүй, мөн саяхан атар талханы үн 210 төгрөгөөр нэмэгдсэн, савлагдах уут нь хадгалалтын горимд чийг даах, хатаж хорчих, гадны бактери нэвтрэх зэрэг эрсдлээс бүрэн хамгаалах зорилготой агаар нэвтрүүлэгч нүхтэй шин технологийн уулттай болж 210 төгрөгөөр үнэ нэмсэн. Тэгвэл үнэ нэмсэн атар талханаас хуруу нэлент гарч иржээ. Дараагийн мэдээ. Хуурамч дугаар ашиглавал жолоодох эрхийг нь хасгаар боллоо. Дугаарын хязгаарлалттай өдрүүдэд хуурамч дугаар ашиглавал автомашин жолоодох эрхийг нь хасах хүртэл арга хэмжээ авахар боллоо. Энэ тухай шийдвэр гаргаж хэрэгжүүлэх үүргийг нийслэлийн засаг дарга Батүүл замын цагдаагийн газрын дэд дарга хурандаа жаргал сайханд өгчээ. Автомашины улсын дугаарын хязгаарлалттай холбоотойгоор хуурамч дугаар худалдсанаар ижил дугаартай машины тоо нэмэгдэх болсон байна. Мөн хууль бус дугаар олгох ханш дунджаар 500 мянган төгрөг болсон ажээ. Тиймээс ил асуудлыг нэн даруй зогсоож хяналтаа нэмэгдүүлэх хэрэгтэй гэж үзсэн байна. Солонгос мэдээ. Иймэн Пак ерөнхийлөгч өршөөл үзүүллээ. Цагаан сарын баяр болж буйтай холбогдуулан Иймэн Пак ерөнхийлөгч өршөөл үзүүллээ. Тэрээр энэ удаа хуулийн дагуу хөнгөн ял эдэж буй 55 гинт ихэдийг хугацаанаас нь өмнө судлахаар болж байгаа бөгөөд үүний 14 нь улс төрч, 5 нь засгийн газрын эрх барих байгууллагуудад ажилласан төрийн ажилтнууд, 14 нь эдийн засагч гэх мэт хүмүүс байгаа жий. Ирэх 31-ний өдөр хүртэл өршөөлийн хуулийн дагуу эдгээр 55 хүн судлагдана гэж өнөөдөр мэдээлэл хийсэн хэдий ч үүнийг тун удахгүй суудлаа хүлээн авах Пакинхэгийн тамгын газар буруу шааж байгаагаа хариу мэдвэлээ.
Өршөөлийн хуулийн нэрэн доор өөрийн талын найз нөхдөө багтааж шоронгоос сүлдэж буй им баг ерөнхийлөгчийн энэ үйлдэл бол ерөнхийлөгчийн хэр хэмжээг хэтрүүлэн ашиглаж буй хэрэг. Түүнийг иргэд шүүх цаг ирэн хэмээн хат инхээгийн тамгын газраас мэдэгдээд байна. Солонгосын бүх цаг үеийн ерөнхийлөгчд ирэх байж байсан 5 жилийнхээ хугацаанд нэг удаа өршөөлийн хуулийг батлж байсан түүхтэй бөгөөд экс ерөнхийлөгч Ким Дэжун 122 хүнд өршөөл үзүүлж байсан бол экс ерөнхийлөгч Ким Ён Сам 25 хүнийг өршөөлийн хуулинд хамруулж байсан түүхтэй юм байна. Дараагийн мэдээ. Наран хууг ирэх 30 төгрөгөөр боллоо. Хэдхэн хоногийн өмнө хөөхөөр бэлэн болсон боловч хойшлогдсон байсан Солонгосын хамгийн анхны пуужин Наран хууг ирэх 30-ны өдөр нисэхэд бэлэн болж эхний удаагийн бэлэн байдлын шалгалт бүрэн дууслаа гэж Чоннам дахь Солонгосын сансар судлалын төвөөс өнөөдөр мэдээллээ. Өнөөдрийн 15:55-аас эхлэн 19:30-ийн хооронд аль тохиромжтой цагт хөөргөх бөгөөд одоогийн байдлаар зөвхөн түлш хийж асаахад бэлэн боллоо гэсэн ажээ. Хамгийн сүүлийн удаагийн хөөрөлт амжилтгүй болвол Наран хуу нэртэй пуужин гэж цааштай байхгүй болох бөгөөд үүний оронд цоо шинэ пуужин бүтээх юм байна. Дараагийн мэдээ. Цагаан сараар 3 сая гаруй хүн хөдөө орон нутгийг зорино. Төн утгүй болох цагаан сарын баярын үеэр 3 сая гаруй хүн хөдөө орон нутгийг зорих болно гэсэн урьдчилсан тооцоо гарлаа. Энэ нь өнгөрсөн жилийнхтэй харьцуулбал 2.4 хувиар их байгаа нь баярын үеэрх амралтын өдрийн тоо харьцангуй цөөхөн байгаагаас бол иргэд хөдөө орон нутгийг зорихоор сонгож байгаатай холбоотой ажээ. Сөүл хотоос Пусан хүртэл 9 цаг, Тэжон хүртэл 5 цаг, Гуанжу хүртэл дунджаар 7 цаг явах ба нийт иргэдийн 81.9% нь хувийн машинаараа явбол 13.2% нь автобус, 4.1% нь галт хэрэг, 0.6% нь онгоц, 0.3% нь усан онгоцоор төрсөн нутгаа зорино гэжээ. Дараагийн мэдээ. Эверланд парк хүртэл галт хэрэг явна. Кёнгиду Юнинд байрлах Samsung компани харьяа Эверланд парк хүртэл галт хэрэг явахаар боллоо. Энэхүү ажил нь Юнинд дүүргийн захиргааны албанаас авч хэрэгжүүлж буй томоохон төслийн нэг бөгөөд тус дүүрэгт ирэх 4 сард ашиглалтанд орох метроны Куку буудлаас Эверланд парк хүртэл нийт 18.1 км төмөр зам тавигдана гэжээ. Шууд галт хэрэгээр парк хүртэл зорчих иргэдэд парк тогтох тасалбарыг 10% хямдралтай худалдах. Метроны дэргэд үнгүй автомашины зогсоолоор үйлчлэх гээд олон талын хөнгөлөлт зүйлснэр өдөрт дунджаар 6200 амрагчид паркийг зорих галт хэрэгээр үйлчлүүлнэ гэж тооцож байгаа хэдий ч олон иргэд дээрх төмөр замыг байгуулахыг эсрэг байгаа гин. Иргэдээс авсан татварын мөнгийг тэдний амралтанд зориулах байгууламж байрхад ашиглаж болох боловч үүнийг буруугаар ашиглан ямар нэгэн компани үүд хаалх хүртэл төмөр зам байрхад зориулах нь буруу гэж эдгээр иргэд үзэж байгаа юм байна. Дараагийн мэдээ. Гаваа тайлаад зугтаажээ. Хэдхэн хоногийн өмнө гаваа тайлаад зугтаасан гэмт хэрэгтэн цагдаагийн газраас 5 хоногийн турш ирэн сурвалжилж ихээхэн хэмжээний зардал хөрөн гаргаж байж саатуулж байсан бол энэ удаа дахин нэг гэмт итгээд гаваа тайлан зугтаасан хэрэг гарлаа. Хулгаан хэрэгээр саатуулагдаж Сөүл хотын нэгэн цагдаагийн хилбэс дээр хөргөгдөж ирээд байсан Иргэн Кан 2 хоногийн өмнө гавтай байсан гараа сул байсан гараараа тайлан цагдаа нарын анхааралгүй байдлыг ашиглан зугтаан оцсон бөгөөд одоогоор түүнийг ирэн сурвалждах 790 гаруй цагдаа ажиллаж байгаа юм байна. Амархан тайлагддаг гав ашиглахыг зогсоох, гемт итгээдүүдийг түр саатуулах үеийн ажлын хариуцлагыг сайжруулах үүрэг аваад ажиллаж байсан цагдаагийн газар эхнийхээ шалгалтанд ийхүү муу үнэлгээ аваад байна. Дараагийн мэдээ. Хойд Солонгосын үндэсний телевиз эхлэх цагаа урагшлуулжээ. 7 хоногийн бүх өдрүүдэд 17 цаг тэг тэг минутаас эхлэн 23 цаг тэг тэг минут хүртэл баярын өдрүүдэд өглөөний 9 цаг тэг тэг минутаас эхлэн ажилдаг Хойд Солонгосын үндэсний чусан телевиз өнөөдөр өчигдөр 2 өдөр 12 цагт эхлэж сэтгүүлчдийн анхаарлыг татлаа. Хоёр өдрийн турш Хойд Солонгосын хөдөлмөрчдийн намын ээлжид хурлын бичлэг, намын холбогдол бүхий кино, драмуудыг дамжин үзүүлээд байгааг нь Чусан телевиз эфирийнхээ цагийг уртасгаж буй эсвэл тун удахгүй нээгдэх хөдөлмөрчдийн намын тэргүүнүүдийг сонгох ээлжид хурлд зориулсан нэвтрүүлгүүдийг шууд дамжуулан үзүүлэхээр бэлтгэж буй эсэх нь тодорхой бос байгаа юм байна. Цагаагаар юм дэ. Өнөөдөр баруун болон төвийн нутгаар үйлшиж баг зэргийн цас орно. Салих баруун болон төвийн нутгаар 100 хоноос бусад нутгаар баруунаас секундэд 5-10 метр, алтан салбар уулс, ац богдын өвөр хоолоогоор секундэд 12-14 метр хүрч ширүүлсэн.
Овс нуур болон дархтын хотхор Идэр Тис Ерөө голын сав газраар 18-аас 23 хэм Орхон сэлэн Хараа Туул Тэрэлж Хэрлэн Онон Уулз Халхын голын сав газраар 13-аас 18 хэм Бусад нутгаар 7-аас 12 хэм хүтэн байна. Улаанбаатар хотод үүшэн цас орохгүй салхи зүүн өмнөө секундэд 5-аас 10 метр өдөртөө хасах 7 хэм шөндөө хасах 10 хэм байна. Маргааш Улаанбаатар хотод өдөртөө хасах 10 хэм, шөндөө хасах 17 хэм байна. Өнөөдөр Сөүл хотод өдөртөө нэмэх 6 хэм, шөндөө нэмэх 1 хэм байна. Маргааш Сөүл хотод өдөртөө нэмэх 7 хэм, шөндөө нэмэх 1 хэм байна. Валютын ханшийн мэдээ. Монгол банкны өнөөдрийн ханшаар 1 Америк долларыг 1387 төгрөгөөр худалдан авч 1397 төгрөгөөр худалдаж байна. Солонгост Корея Exchange Bank 1 Америк долларыг 1070 вонор худалдан авч 1108 вонор худалдаж байна. Та бүхэнд MGL Radio Ccom сайт дээр нийтлэгдсэн мэдээллүүдээс уншиж танилцууллаа. MGL Radio мэдээний алба. Харилцаа хутаа Солонгост 7778-1941 Монгол 77-1941 мэдээг уншсан отгон туяа. Үнэн. Бодит. Тэнцвэртэй мэдээллийг MGL Radio танд газар дээрээс нь шуурхаа хүргэнэ. MGL Radio мэдээ.